Okay? Сайн байцгаана уу эрхэмсэг ноёд хадагтай нараа. Сайн байцгаана уу телевиз үзэгчдээ. SBN телевиз ресторан цэгийн сайт Монголын мэргэжлийн бартендерийн нийгэмлэгтэй хамтран зохион байгуулж байгаа Бартендер reality шоуны шовдргийн ялагчийн шоу гэхэд бид болоод байна. Араа ши. Манай Бартендер reality шоунд өөртөө итгэлтэй өөрийгөө Монголын шилдэг бартендер болохоо харуулахаар маш олон залуучууд оролцсон байгаа. Шилдэг 4 оролцогч мэдээж үлдсэн байгаа. Ингээд та бүхэндээ өрн залж байна. Зочмор одоо сүлжээ ресторанаас төлөөлөн оролцож байгаа. Нацаг дөржиг бүдэр алга дашин өгдөж авцгаая. Blackbird ресторанаас төлөөлөн оролцож байгаа. Бүрүсүрэн. River Sounds Night Club-аас төлөөлөн оролцож байгаа. Од. Strings-ээс төлөөлөн оролцож байгаа. Сэргэлэн нар өнөөдрийн манай Bartender reality шоуны шилдэг 4 оролцогч байгаа. Бүгдээрээ алгадаа шоу. Тэгэхээр өнөөдөр бол бид нар Bartender reality шоуныхаа шилдэг бартендерийг шалгаруулах ёстой байгаа. Энэ торгон мөч бидний өмнө тулж ирээд байна. Ингээд 4 оролцогчдод дэмжгээр хүрэлцэн ирсэн. Мөн дээрээс нь үйлчлэгээний урлагийг сонирхдаг, үйлчлэгээний урлагийг эрхэлдэг эрхэм 0 таягтай та бүхэндээ бас энэ үчийн гал халуун мэндийг нийт SBN телевиз хамтран зохион байгуулж байгаа хүмүүсийн өмнөөс халуун талархлаа илэрхийлье бүгдээртэнд нь. За бүгдээрээ сэргэлэн дэмжгээр ирсэн хүмүүс бүгдээр нэг алгаад ашиг та. Сэргэлэн. За сэргэлэнд бол фанат бол мэдээ их байна. За од. Бүрүсүрэн. Нацаг дорж. За тэгэхээр фанатууд бол нэлээд ойролцоо байна гэж би ойлгож байна. За тэгэхээр 4 оролцогч маань хэсэг хугацааны дараа та бүхэндээ давтагдшгүй амтай коктейл болон маш сайхан флэрийн үзүүлбэрүүдийг та бүхэндээ үзүүл сонирхуулнаа. За ингээд 4 оролцогчдоо бүгдээ амжилт хүсээд нэжгэлтийн ганц алгад ашичи. За тэгэхээр өнөөдрийн 3 даалгавар байгаа. 3 даалгавар дээрээс шүүжлийн дүн гарна мөн урд урдны даалгавар дээрээс мэдээж анализ хийсэн байгаа. Оноолтоор нь өнөөдрийнхөө тэмцээний ялагчийг тодруулах болно. За тэгэхээр би та бүхнийхээ өмнө шүүгчдийг танилцуулъя гэж бодож байна. Монголын мэргэжлийн бартендерийн нийгэмлэгийн тэргүүн гант тулга бүгдээ алга даши. Манай өнөөдрийн шоуг зохион байгуулахад бас гол үүрэг гүйцэтгэж байгаа. Мөн дээрээс нь хажууд нь сууж байгаа бүсгүй бол SBN телевизийн редактор байгаа. Манай нэвтрүүлгийн бас ерөнхий редактораар нь ажиллаж байгаа. За тэр суудлын дээр суух ёстой хүн бол ресторан цэгийн сайтын ерөнхий захирал Минжин гэдэг бүсгүй тун удахгүй орж ирнэ гэж. За тэгэхээр эхний даалгавар бол ямар даалгавар байх ёстой гэвэл энэ ч бол маш гоё. 4 төрлийн вайн байгаа. Энэ вайнуудыг ашигласан коктейлийг хийх ёстой тийм ээ? Тийм даалгаврыг манай шүүгчд маань өгсөн байгаа. За ингээ хамгийн эхний оролцогч бол мэдээж од байгаа. За бүгд одыг өрж байна. Одыг алгад тишин өгтөж авъя. За Евроаз компани оруулж ирж байгаа одоо Унгар улсын Боронал үйлдвэрийн маш гоё 4 вайн энэ байгаа. Тэгэхээр энэ вайнаас бас амсаж үзхийг хүсэх юм бол та бүхэнд бас меню их тараасныг мэдж байна. Тэр менюн дээрээс бас хэрэгжилж үзээрэй. За тэгэхээр од маань энэ винонуудыг ашиглаад коктейл хийгээс гадна мөн дээрээс нь плеерийн гайхамшиг бас үзүүлнэ байх гэж бодож байна. За бүгдээ одоо нэг сэтгэл санаагаар дэмжиж нэг нийжгэл алга даши. За одыг дэмжиж байгаа хүмүүс байна уу?
За од вино коктейлийн талаар ярив те. Яг аль виног нь ашигласан бэ? Цагаан вино юу те? За Токкай тийм ээ. За энэ вайн энэ коктейлэнд одоо хэрэг үүрэг үүсдэг вэ? Коктейлийн амтанд хэрэг нөлөөлсөн гэж чиний хувьд бодож байна? Жинжер ээлтэй болгоод коктейлийг вайныг тэгээд арай өргөц төрлийн вайн болгох тэгж байгаа гэж байна. Коктейлийн нэр. Коктейлийн нэрийг одоо яг үгж хэмжээгүүл. Шууд одоо тухайн үед чөлөө сэтгэлгээ хийгээд хийцэн гэсэн үг үү? Тий. За тэгэхээр нэр өгье гэж бодож байна л да тийм ээ. За River Sound-аас бас төлөөлөн оролцож байгаа шүү дээ тий. Тэгэхээр ямар нэр өгье гэж бодож байна одоо нэрийн коктейл болгох уу яах вэ? За нэрийн хүмүүсээс асууя. За хүмүүсээс асууя. За амтны хувьд яг ямар байгаа гэж бодож байна? Хэлэхэд тийм ээ. Тэгэхээр амтын одоо мэдчихэж тийм өнгө үзэмжийг харж яж бас энд хүрэлцэн ирсэн зочид маань бас нэр өгөх байх л та. Тэр амсуулж байгаа. За энэ коктейлд нэр өгөх өөртөө ихтэй тийм цоглог залуу юм уу бүсгүй байна уу? За магадгүй одоо River Sound-ийн нэрийн коктейл болохыг үгүйсэхгүй шүү дээ тийм ээ. За тийм. За тэнд нэг ахаараа өргөж бүгд адаад ашиг өөртөө ихтэй ах байлаа. За амсаад бас нэр өгөх байх тийм ээ. За шууд амсъя тий. Тэгээ бас өөр төрсэн сэтгэлээ хэлнэ шүү дээ. Үнэхээр муухай коктейл болцсон байхыг бас үгүйсэхгүй шүү дээ бодлоо. За. Үнэхээр гоё болсон байна. Үнэхээр гоё болсон байна гинэ. Одын фанатууд байна уу? За ямар нэр өгөх вэ? Тэгээд нэгэнт энэ коктейлд Токкай гэсэн вино орсон чинь Токкай гэсэн коктейл байх юм болоо гэж бодож байна. Ягаад гэхээр Токкай вино ч өөрөө энэ айгүй тийм өвөрмөс амттай. Яг тэр амтныг шингэсэн байна. Тэгэхээр би юм саналтай байна. Дэмжээрэй. За Токкай гэдэг вино. Зөвшөөрч байна. Red Tokay тийм ээ. За ийм коктейл өнөөдөр дөнгөс сая бий боллоо. Та бүхэн бүгдээрээ гэрч боллоо. За бүгдээ хаалга дашия. Даалгавраа маш амжилттай биелүүлээ. Дараагийн тэмцээнд амжилт хүсье. Баярлалаа. За дараагийн оролцогч. Зочин Бродвей сүлжээ ресторанаас төлөөлөн оролцож байгаа Нацаг Дорж. За Нацаг Дорж энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За танаа байгууллага хамт олноос бол нэлээд их дэмжиж байгаа юм зү тийм ээ. Тийм нэлээд олон хүмүүс ирсэн харагдаж байна. Ер нь бол одоо Bartender Reality Show маань бас SBN телевизээр гараад бас нэлээдгүй хугацааг өнгөрөөчлөө тийм ээ. Тэгэхээр бас чам дээр одоо ажил дээрээ байж ах чи үйлчлүүлье гэсэн одоо чамд борлуулалт ихсэх ч юм уу бас арай тийм өөрчлөлт орсон тохиолдол байсан. Тэр тухай бас үзэгчтэй ярил. Ер нь коктейлний борлуулалт нэлээд өндөр боллоо. Тэгээ зарим үйлчлүүлэгчид ширээнийхээ хажууд флэртэй коктейл хийлгэж уу гэх юм санал тавьжээсэ. Тэгэл яг тухайн үндэнд тааруулаад хийж явж байгаа. За өнөөдөр ямар коктейл хийх гэсэн бодолтой байна? Өнөөдөр юу White Sunrise гэдэг нь шүү дээ. Өөрөө зохиосон гэдээ хэлчихэд болно доо. За амжилт хүсье. За баярлалаа.